Байна уу? Аа, байна, сайн байна уу ахан дүү? Сайн. Аа, энэ Даваажаргал гээд охиныг таньдаг найз залуу нь мөн үү? Найз нь мөн үү? Аа, тийм байна. Аа, за. Ахан дүү, энэ хоёр найз нь сая утсыг чи залгаад байгаа юм уу те? Залгаад байна гээд надад аваач юу яриад тайлбарлаад тах гэдэг юм. Ах нь өөрөө таксины жолооч юм байхгүй юу? За. Тий. Тэгээ би энэ Баянбүрдийн зам дээр уг нь бол уулзвараас эргээл гараад ирсэн. Тэгээд нэг урдуур гарцгүй газраар одоо халтиргаатай байгаа миний урдуур гүйгээл нэг гурван охин гараад ирсэн. Тэгээ би нэгийг нь ялчгүй амжихгүй дараад мөргөцсөн байхгүй юу? Даваажаргал гэдэг охиныг. Тэгээ ах нь энэ гэмтлийн үүдэн дээр би одоо өөрөө айгаал одоо ар гэрийнхнийг дуудчаал ингээл одоо ар гэрийнхэнтэй нь уулзах гээд байж байгаа юм л да. Тэгээд энэ хоёр найз охин утсан руу нэг найз залуун залгаад байна. Та нэг өөрөө хэлээд их гээл одоо би чам руу одоо хэлж байгаа ухаан энэ байна. Юу яриад байгаа юм бэ? Ах нь машинаараа мөргөцсөн байхгүй шарваж очоод тэгээд энэ гэмтлийн үүдэн дээр л хүлээгээд байж байгаа юм л да. Хаана мөргөцсөн юм бэ? Баянбүрдийн яг л уулзвар дээр мөргөцсөн. Тэгээд өөрөө уг нь бол битүү дүг гэл мөргөсөн. Тэгээд өөрөө ухаан алдаад хоёр найз охинтой яриад та. Хоёр найз охин утсыг өгчөөд ярьчих гээд цаашаа үүд рүү гүйгээд орчлоо л доо. Тэгээ зүгээр юм уу? Ах нь бол зүгээр эсэхийг сайн мэдэхгүй байна. Эмч нар дотуур цус алдaltaй байна гэж ер нь битүү гэмтэлтэй ухаан алдсан л байдалтай байна гэсэн. Гэхдээ би одоо энэ эцэг эхтэй нь уулзах гээд ар гэрийнхнийг утсаар дуудсан уулзах гал байж байна. Одоо яасан ч хэцүү юм дээ. Тэгээд утас руу залгаад байна. Та яриад гал нэг хоёр охин түрүүн дугаарыг өгөөл. Та тэр хоёр охинтой нь яриад дотроос надад төхөө байгаа. За ах нь юу яая? Машинаасаа буугаад одоо энэ яг нэг ар гэрийнх нь ирж байгаа гэсэн би уулзах ёстой юм. Тэгээд ямар ч энэ хоёрыг хэлээт залга гэ. За юу. За. Тэгээ ер нь бол гайгүй. Гэхдээ цаашаа надад мөргүүлээд бас яг урд талын машиныг бас мөргөөд толгоогоороо шилийг хагалаад цаашаа урд толгой нь бүр яваад орчихсон юм л да. Урд талын машины кабин руу толгой нь цөм хурдан наад найзуудтай яриад байгаа. Тий. Чи одоо өөрөө ирэх боломжтой бол миний дүү ирчмээр байна л да. Би Дарханых байна л да уг нь. Оо, Дарханд байдаг хүү юу те. За. За яг бай миний дүү санаа зоволтгүй. Ер нь бол одоо ухаан алдсан байдалтай байна. Эмч нар ямар ч аманд нэг юм углаал ийм л амьсгаа хийгээл энэ нөгөө нэг эрчимжүүлэх эмчилгээ рүү аваад орсон юм. Тий. За хурдан найзуудтай ярилцах чагаа. За би ороод хэлээ тий за юу. За ага хурдлаарай. Ахан дүү гайгүй юу? Зүгээр үсттэй. Хурдлаа ага. За. За ахан дүү тайван байгаарай. За. Байна уу? Аа байна ахан дүү. Ах нь энэ сая палат руу нь яваад орлоо л доо. Тэгсэн эрчим дэмжлэгээ гээд энэ хаалгыг хаачихсан нөгөө хоёр найз нэг хажууд нь орилж уйлал байгаа даа л та. Тэгээд ахыг нь оруулдаггүй. Тэгээ машиндаа ороо суучлаа. Аа. Аа. Та хоёр найзын цуглаад гаргаад ир шүү дээ. Нэг нь ч юм хамаагүй. За ахан дүү гол нь тайван байгаарай. Ингээд найз охиноо ингэчлээ тэгчлээ гэж сонсоод ер нь бол хүмүүс залуу хүмүүс амиа хорлох ч юм уу наашаа хурдан чи наашаа ер нь гараад хэрэггүй заа юу наанаа байж миний бодлоор. Та хурдлаа наа өгөөдгөө. Өө ахан дүү тайван байгаарай. Ахад нь ч гэсэн хэцүү байж штэ. Би бас ингээл өөрийнхөө одоо охин шиг охиныг ингээ мөргөх чинь надад хэцүү байна. Ахад нь бас хэцүү байгаа байхгүй миний дүү. Ага нь өмнө тэсэндээ байсан байхгүй юу? Бөмбөгнөөс бом дээр хулгайлж байгаа баригдсан үйлдэл дээрээ. Нэг ах нь одоо ял аван цагдаас сэргийлэх гэхэд ахад нь бас хэцүү байж штэ. Тэгээ ах нь тэр охиныг өнөөдөр алдар хийж явж байгаа л хэдэн бор төгрөг олох гэж алдар хийж явж байгаа мөргөцсөн байхгүй юу? Тэгээ тэр охин урд талын машины шилийг зүүн мөргөд дотор нь эрэгтэй эмэгтэй хэдэн хүмүүс гарсан гэдэг байгаа байхгүй юу? Бүр тэгтлээ зүүн мөргсөн гэсэн байхгүй юу? Агаа уучлаарай. Та зүгээр маа найз хоёр найзынх нь нэгэнд нь өгчөөд байгаа. За яг яг ахан дүү тайван байгаарай за юу. За ага нэгэнд нь өгч. Ага нь ууц нь өгөх гээд орлоо л да тэгсэн. Эрчин дэмжлэгээ гээд оруулдаггүй юм байна миний дүү. За юу. За хурдан дуусаад өгөөч. Миний дүү найз охиндоо хэр их хайртай юм бэ миний дүү. За хурдан дуусаад өгөөч. За ах нь чадгаараа дуудъя миний дүү. За юу. За хурдлаарай. За ага нь ороод нэг эргээ хариу ярья за юу. Байна уу? За сайн байна уу миний дүү. 20 минут хүргэе. Оройн мэнд хүргэе ахан дүү тайван байгаарай. Энэ бүгд бүгдрээ тоглоом байлаа. Peace Mambo гэд нэвтрүүлгээс өөртөө чи холбогдсон байна. Маа найз охины намайг утсаа авгүй хэлж чадахгүй. Өөрөө чи найз охин Даваажаргал гээд охин сая надтай холбогдоод нэг найз залуугараа тоглуулъя. Хэргээр утсаа авахгүй бид нар төлөвлөгөө боловсруулсан байна. Яриулъя гэд манай сая студид хандсан байгаамаа. Тэгээд өөрт чинь маш их хайртай шүү. Тэгээд хурдан уулзсан шүү гэд. үгийг дамжуулсан байгаа. Зүгээр үү? Ямар тэрийг тоглоом байна чи. За тэгээд найз охиных нь зүгээс зүрхний нандин бүхнээ ганцхан чамдаа зориулж зүгээр л хамтдаа байхыг хүсэж байна. Наддаа ирсэн миний ганцхан шүтээн насан туршийн минь аз жаргал зөвхөн чи юм шүү. Чамдаа хайртай шүү. Тэгээд хэтрүүлж тоглосон бол уучлаарай. Би намайг утсаа ав гэж хэлчихв. За одоо авнаа заяа. Одоо ямар ч юм би тоглолцсон гээд хэлсэн. Тэгээд өөдрөг агаан дуу найз охиндоо хандаад юу гэж хэлэх вэ? Хайртай шүү чамдаа. За агаагаа уучлаарай. Пэс Мамбо нэвтрүүлэг байлаа. Баяртай. За баяртай.